За, өнөөдрийн хичээлэр medieval maternity wear гэсэн одоо ийм гарч үхэ хичээл арах нэ. А тэгэхээр бол энэ одоо юу гэж байгаа юм бэ гэхээр бол дундад зууны үеийн одоо эмэгтэй хүний өмсдөх хувц. За, ялангуяа тэр их maternity буюу их хүн буюу нөгөө талаас бол жирэмсэн эмэгтэй гэсэн утгыг бол илэрхийлж байна. За, тэгэхээр яг энэ текстэн дээр бол ерөнхийдөө та нарын орчуулах текстэн дээр бол гарч иж байгаа нэг шинэ үгнүүдийг бол багшны энд бол ингэж одоо бас нэг талаасаа жоохон хэлбэрлсэн маягаар бол оруулж ирсэн байна. За, тэгээд accommodate буюу уялдуулан, тааруулан гэсэн ийм санаа бол илэрхийлнэ. За, ерөнхийдөө бол текстэн дээр бол энэ мөн ялгаа байхгүй. Тийм нэг тааруулах, nice touch болгож болдог тийм тааруулах гэсэн санаагаар бол орноо. За, awkwardly гэж ороод ирэх юм мэдээж бол эвгүй, за, зохимжгүй, жоохон тийм баба яга гэсэн юм одоо утгатай бол орж ирнэ. За, мэдээж үгийн хувьд бол ev хавгүй, таарамжгүй гэсэн юм утга бол илэрхийлдэг байна. За, харин breast feeding гэж. За, тэгэхээр breast гэхээр бол угаасаа нэг хөхөл гэсэн үг л тийм. Гэхдээ хөхөх юу ах вэ? Чээжлэх гэсэн үг шүү дээ. Тэгээд breast feeding гэж ороод ирэх хөхөр хааллах гэсэн юм санааг бол илэрхийлж яддаг байна нэ. За, тэгээд дараагийнх нь disposable гэхээр ерөнхийдөө ямар нэгэн хэрэгцээ хэрэглэж болох гэсэн утгаар бол орсон нарийн зүгээр. А, тэрнээс ер нь бол disposable гэхээр нэг удаагийн хэрэглээ гэсэн юм утга бол бас байдаг. За, тэгээд мөн expectant гэж ороод ирэхээр энэ яг жирэмсэн л гэж энэ дээр бол орчуулагдчихж байгаа. Ерөнхийдөө expect гэдэг нь бол хүлээх, гордох, найдах гэсэн юм утгатай тийм. Тэгээд expectant гэхээр ямар нэгэн зүйлийг одоо хүлээж байгаа буюу үр хөвгтэй гарах гад байж байгаа. Тэр утгаар бол expectant гэдгийг бол жирэмсэн гэсэн утгаар бол хэрэгжилж өгнө. За, тэгээд omit буюу omitted гэхээр ямар нэгэн зүйлийг бол одоо орхигдуулж өгсөн гэсэн юм утга байдаг юм. За, энэ iconography бол яг нь ер нь бол тайлбар зургал гэж орчуулж байгаа. За, тэгээ нөгөө талаас бол зүгээр одоо юу гэдэг нь зургийн чимэглэл, чимэглэлийн уран зураг энтер гэж бол бас нэрлэдэг. За, тэгээ яг энэ дээр бол тайлбар зураг гэдэг бол арай бас зүгээр байх. За, тэгвэл портрет гэхээр бол зүгээр шууд хөрг зураг гэж ойлгомжтой тийм ямар нэгэн зүйлийг одоо хүнийг одоо зурсан яг өөрөөс нь бодит байдлаар нь харж байгаа зурсан тэр зургийг бол үндсэндээ портрет гэж бол нэрлэж яах нэ. За, тэгээд pregnancy бол жирэмслэлттэй. Дараа нь юу гэж байна? Voluminous. За, тэгэхээр энэ voluminous гэдэг үгийг бол ерөнхийдөө юу гэж ойлгох хэрэгтэй? Хэлхээгэр гэж авчихад болно. Хэлхээгэр гэл. За, яг орон зай ихтэй энэ төр гэдэг. Ер нь уужим гэсэн үг л дээ. Voluminous гэдэг. Volume гэхэд ямар нэгэн эзэлхүү энэ төр гэсэн юм утгатай үг багхгүй юу? Тэгээд тэр эзэлхүүн нь бол одоо хувцсан дээр ороод ирэхээр бол орон зай ихтэй буюу ерөнхийдөө бол Монгол хэлний хувьд хэлхээр гэж орчуулод бас их зүгээр одоо бууж байгаа маа гэдэг бол ойлгоорой. Тэгээд цаашид бол мөн ялгаа авахгүй янз бүрийн одоо хувцсан дээр бол volumeness гэж ороод ирэх юм бол за нэгэн орон зайтай том одоо иймэрхүү хувцсыг хэлхнэ гэж бол бас ойлгуул зүгээр баха. За, тэгэхээр эндээс бол нэг юм эхлээд хэдүүлээ харж эхлэх нэ. Тэр нь юу юм бэ гэхээр бол одоо энэ Roger юу гэдэг юм? Wander гэж байгаа. Wander weight нэг гэдэг. За, тэгэхээр энэ бол өөрөө бол дундад зууны үеийн бас нэг юм уран одоо зураг зурдаг ийм хүн байжээ гэж. За, тэгээд яагаад энэ Roger Wander weight нэ гэж одоо онцлоод байна гэхээр мэдээж бол одоо маш олон одоо дунд зууны үед бол уран зураачд бол байсан. А, тэгэхээр та нарын текстэн дээр гарч ирэх хүн бол бас Roger Wander гэж бас Wade гэж хүн бод өгүүлэгдэн. За, тэгэхээр энэ хүмүүний одоо ер нь бол зурсан зургаар бол одоо бас яг энэ дунд зууны одоо үеийн эмэгтэй хүмүүсийн өмсдөг байсан одоо тэр жирэмсэн эмэгтэй өмсдөг байсан хувцсыг бол энэ одоо жишээлбэл Roger Wander Wade нь бол өөрөө ингэж одоо бас өөрийнхөө зурганд бол өгөөсөн байдаг. Да, тэр утгаараа бол энэ хүний нэр орж ирж байгаа юм аа. За, тэгээд бол яг уу ер нь бол тухайн одоо цаг үе дундад зуун байноу, сэргэн мандалт байноу, одоо индастриал үе байноу те. А, тэр уран зураг гэдэг зүйлээр бол тухайн амьдралын бодит мөн чанар тэр зүйлийг бол одоо юу гэдэг юм бас гаргаж үзүүлсэн байдаг. Дээрэс нь ялангуяа тэр хөрөг зураг дээр бол бүр илүү тийм
тодорхой болов одоо хүмүүсийн амьдралын хэв маягийг бол харуулж үтээсэн байх жишээний байдгаа. За тэгэхээр бол ерөөсө урлаг уран сайхан гэдэг бол тэгэл ерөнхийдөө ховц дизайн бүгд дандаа ингэж хамтдаа зэрэгцэн бодод хөгжиж байжээ гэж. За энэ болохоор одоо мэдээж загалмай дээрх одоо юу гэдэг нь бурхны өр гэсэн ийм одоо нэг ийм одоо нэртэй ийм зураг байна. За тэгээд энэ одоо загалмай дээрээс буулгаж л байгаа юм шиг байна да. За тэгээд энэ яг ингээд цаашаа тайлбарын үтх юм бодлоо энэ бас их сонирхолтой юмнууд байдаг баха. Тэгээд ингээд буулгаж ирээд одоо энэ одоо юу гэдэг нь энд бас нэг энэ шаналаад энд ер нь бол их шаналал мандал автгдсан. А гисэн хэдий ч гэсэн энэ зургийн дээр бол одоо энэ хүмүүсийн энэ одоо өмссөн хувцсыг бол илүү төрсөлж өгснөөр бол бас их энэ бол биднэрт бол их хоор байгаад байгаа юм аа. За дараа нь ингээд харъя. За тэгэхээр энэ мэдээж юу гэж байна? 1399 эсвэл 1400 оны хавцаа бол одоо зургцсан ийм зураг байдаг юм бэ. За дараагийнх нь. За тэгэхээр эхлээд одоо бид нар эндээс бас нэг зүйлийг бол ойлгож авах хэрэгтэй. Тэгэхээр бол төрөгийн хичээл төр панел гэдэг үгийг бол хэдүүлээ ингээд орчуулсан байдаг. За тэрнийг бол одоо нэг талаас оруулга хувц юун дээр цүнхний оруулга энэ төр гэж орчуулсан. А дараа нь бол тэр нөгөө нэг хавцсан дээр тэ одоо түүхийг өгүүлсэн зураг нь бол комик номны эхлэл бас юм аа энэ төр гэд нэг орчуулад байсан да. За тэрний чинь нөгөө панел гэдэг чинь бол энэ явж байгаа байхгүй панел гэдэг үг нь. За тэгэхээр энэ бол одоо яагаад одоо панел гэдэг байгаа юм хэрэг энд нэг одоо ийм нэг юм намархуу юм гарч ирж байгаа. За тэгэхээр энэ бол ингээд нэг гурван хавцастай. Ингээд нэг ингээд ингээд. За нэг ийм гурван хавц бүхий энэ номыг бол одоо дифтич гэж нэрлэдэг юм аа. Дифтич гэж. За тэгэхээр энэ дифтич гэдэг яг таарын юу нэр бас гарч ирнэ. Тэр үед та нар хараарай. За тэгэхээр энэ дифтичийн энэ хавцсыгаан бол панел гэж нэрлэж байгаа. А тэгэхээр бол одоо энийг бол хавц гэж орчуулахад бол одоо яг болно гэсэн. За тэгээд тэр дифтич гэдэг нь юу юм гэхээр одоо энд нэг юм панел байна. Ахад энд нэг панел байна. Эний цааталд бас энэ шиг нэг юм панел байх жишээ. За ингээд л бол үндсэндээ дифтич буюу бас тухайн үеийн одоо бас зурагт ном бол гэсэн үгтэй. Түүх өгүүлсэн одоо нэгтлийн юм өрмөц одоо зураг зурдаг зурган ном болвол гээд болвол дифтич гэж болвол нэрлэдэг юм аа. За тэгэхээр энэ бол одоо бүр ном хэлбэр дээрээ бол ингэж маш их өргөн гэж гоё утга бүхий түүхийг бол өгөөсөн байна. А тэгэхээр бидний үзэж байснаар бол let me see. А яг ингээд цүнхэн дээр бол одоо цүнхний тэр панел хэсэг дээр бол янз бүрийн одоо оруулга дээр бол ийм гоё одоо зургуудыг оруулснаар гэдэг хэдүүлээ бас орчиж ирсэн тий. За нэг тийм юм байна. За тэгэхээр хэдүүлээ. Тэнгөт одоо panel paint нь буюу одоо энэ хавцсан дээр зурдаг. За номны одоо зураг гэсэн үг тий. Гэж бол юу юм бэ гэхээр бол мэдээж энэ хавтга юм модон одоо ийм одоо нэг зүйл байх нь panel одоо хавцс маягийн юм байх нь тий. За тэгээд энэ нь бол одоо single piece байж болно уу? Дан ганц байж болно гэж. Дан ганц гэхээр одоо ерөөсөө энэ л гэсэн үг шүү дээ. Эсвэл эн ч юм уу тий. Ингээл. За эсвэл бол number of pieces joined together эсвэл одоо хит хитэн одоо ийм одоо хэсгүүдээс ингэж нийлж тогтсон байж болдог. За энийг бол panel paint гэж бол нэрлэж байгаа маа гэж. За тэгэхээр хэдүүлээ энийг бүр үрчлэх юм бол одоо тий. Одоо хавцан дээрх одоо уран зургаа гэж бол одоо өгтөлж бас болох واخа. За тэнгуут энэ бол өөрөө бол маш их одоо өргөн одоо ийм уран зургийн одоо бас нэг хэлбэр бол маш өргөн хэрэглэгддэг байсан байгаа та. Гэхдээ энэ нь хэдий хүртлийн гэсэн чинь until canvas become more popular гэж. За тэгэхээр энэ юу болоод ирсэн гэхээр бол canvas буюу одоо нэг цотон даав гэсэн үг шүү дээ чинь тий. Тэгээ цотон даавын дээр зураг зурдаг болох хүртэл бол энэ одоо юу гэдэг нь дифтич буюу нөгөө талаас энэ panel painting бол маш одоо тийм өргөн бол хэрэглэгддэг байсан юм а гэж. Модны одоо нэг тийм хавтан одоо гардон юун дээр үди. Тийм юм дээр зургддаг байсан байгаа юм а гэж. За тэгээ цотон даав гарч бол ирснээр бол 16 дугаар зуун гэж байна тий. А бол цотон даав гарч ирснээр бол үндсэндээ бол цотон даавн дээрх одоо уран зургийн одоо
цэцэглэлт хөгжилт бол ингээд төгжиж ихэсэн байдаг гэж. За тэгээд цаашлаад. За цаашлаад харахад бол литмиси. Юус was normal form support to paint not on the wall. За тэгээ мэдээч бол бас ингээд юу юм оо ханан дээр бол бас зураг зурдаг байсан байгаа. За тэрнийг бол жич оо дараагийн хуцнаас хэдүүлээ харнаа. За тэнийг бол одоо үндсэндээ тэр панел дээр зурах гэсэн панел пейнтинг гэж бол нэрлдэг байна. За тэгээ та нар панел пейнтинг гэдэг яг энэ нэрээр үгээр нь ингээд хоршоо үгээр нь хайхан бол маш олон сотон сонирхолтой зургнууд бол зөндөө гарч ирнэ. Тэгээд бол тэрнийг бас үзэж сонирхол одоо бас сонирхолтой юм тий. За тэнгүү дараа нь mural гэж бас нэг юм одоо нэр томьёо бол гарч иж байгаа. За тэгэхээр энэ бол одоо яг үү яг одоо загварын үг хэлэхэд одоо хамаатай юг бол бас хамаатай гэхэд бол жоохон хол. Гэхдээ бол та нар энийг мэддэг байх хэрэгтэй юг бол yes. Тэгэхээр mural гэдэг маань болохоор ерөнхийдөө бол яасан гэхээр бол яг хан тааз өөр ямар нэгэн тийм одоо юу гэдэг хатуу гадрах дээр бол зурсан тэр зургийг бол mural painting гэж нэрлэж байна гэж. За тэгэхээр одоо хэдүүлээ хараа. Эхлээд panel painting гэж байж тийм үү хавцсан дээрх зураг. Дараа нь бол canvas painting буюу цатан даван дээр зурдаг зураг. За ингээм юм хоёр хэлбэрийн уран зургнууд байсан бол дараа нь mural гэдэг нэ бүр агуулгаараа ингээ ороод ирчихсэн. Тэнгүүт mural дотроо болохоор одоо wall, ceiling эсвэл өөр other surface гадрагууд дээр бол ингээ зурдаг. Энэ зургийг бол mural гэж бол нэрлэдэг байх нэ гэж. За тэгээд энэ нь бол одоо mural paint нь бол одоо яг онцлог чанар нь одоо юунд орсож байгаа нэхэр яг энэ архитектурын элемент буюу уран барилгын одоо тэр нөгөө нэг элементүүд байгаа даа ч тийм яг тэр өгсөн элементүүдэд нь өөрөнд нь ингэж өгдөн тааруулаад одоо тэр уран барилга яаж баригдсан бэ яг тэр элементэд нь тааруулаад За тэгээд энийг одоо ингэж үгдэн зургийг ингэж оруулж өгдөг. За энэнгүүрээ бол маш одоо өөрмөс сонирхолтой байдаг байх нэ. За тэгэхээр энэ одоо юм одоо юу гэдэг нь mural буюу энэ ceiling paint гэж нэрлэж байна да. За энэ бол одоо яг ингэж таазан дээр зурсан зураг гэд. Тэнгүүт энийг бол одоо Jean Ander Rixon гэдэг одоо зураач бол зурсан байдаг байх нь. За тэгээд энэ одоо энэ Францийн за бодвол энэ одоо юу юм бол тоо бас нэг юм уран зургийн танхим манхил байдаг юм шиг байна. За ямар ч нэг энд бол одоо энэ зураг нь бол одоо ингээд энэ хананд таазан дээр нь зурагдсан байдаг байна нэ. За тэгэхээр бол энэ одоо бас одоо юу өгүүлж байгаа одоо ингээд тэнгэрээс одоо бас нэг хүн амт ирээд байгаа юм шиг байна тий. Эсвэл одоо энэ тэнгэр хэлчин ч юм уу юм чи. За бүүмэд энэний тайлбарыг ингээд харуул бас мэдээж их гой сонирхолтой тайлбар бол өгөх бах. За ингээд энэ бол ийм бодит ингээд айгу бодит юм шиг юм гоё зургийг бол бас зурсан байгаа юм. За энэ бол мэдээж маш их айлбар бол ордог гэдэг нь бол тодорхой. За тэгэхээр mural буюу одоо үндсэндээ юу гэдэг нь гадраг дээрх зураг аа. Тэгтээ мэдээж хатуу гадраг дээр буюу хан тааз болон өөр одоо юу гэдэг нь тийм зүйл дээр бол зурдаг зургийг бол mural painting гэж нэрлэдэг байна. За тэнгууд одоо дараа нь мөн ялгаа авахгүй энд бол преско гэж бол бас нэгэн одоо юм одоо арга барил техник байдаг юм байна. За тэр нь бол юуны техник гэхээр одоо саяны нэг mural painting байгаа даа шүү дээ. Энийг одоо үндсэндээ ингэж гоё цэвэр гоё гаргаж ирэх мөн. За мөн ялгаа авахгүй одоо юм одоо юу гэдэг юм лайм буюу за энийг одоо одоохонд бол багш нэг шавар гэж орчуулчих. Ерөнхийдөө арай өөр утгатай үг байдаг юм. За тэгэхээр яг иймэрхүү гадраг дээр бол зурдаг ийм төрлийн одоо нэг техникийг бол преско гэж бол нэрлдэг байна нэ гэж. За тэгээд энэ зургийн дээр бол одоо creation of Adam гэдэг одоо нэр нь бол одоо Адамын бүтээл гэж байгаа юм да тий. За нэг ийм одоо нэртэй зураг байна гэж. За энэ преско пентний за энийг бол одоо Италийн одоо алдарт зураас Микеланджело гэдэг одоо энийг бол та нар маш сайн мэдэх бах та. Микеланджело гэдэг үү тий. А энэ хүний бол зурсан зураг байдаг хүнэ. За энэ бол Италид бол байдаг. За юу гэж вэ? Адамын бүтээлээ гэж. За энийг бол мөн адилхан одоо преско техникийг бол ашиглаж одоо ханан дээр юм уу айлхан дээр нь гэдэг зурсан байгаа даа маа гэж. За тэгэхээр энэ одоо Адамын тэгээд энэ Адамын үр хөвгүүд нь юу юу ч байгаа. За бүүм. За ингээд бас сонирхолтой зураг бол байна. За тэгэхээр
Одоо бол бас бид нар бол ерөнхийдөө энэ текстэн дээр нэг surcode гэж нэг юм одоо нэр тэмээ гарч ирнэ. За тэгэхээр бол surcode гэж одоо яг юугаа хэлээд байгаа гэхээр энэ одоо эмэгтэй хүний гадуур нь одоо энэ дотор нь бол ингээд нэг одоо төрлийн хувц өмсчихсэн байгааж түүний гадуур өмсчихсэн байгаа энэ гадна дээлийг бол одоо surcode гэж бол нэрлэж байгаа юм. За тэгэхээр юм ялгаа авахгүй энэ одоо ингээд өмсөгдсөн. Тэнгүүт өнөөдөр бол одоо жирэмсэн эмэгтэй хувц бол нэг талаас энэ surcode бол байсан юм аа. Гэхдээ тэр surcode нь бол ямар онцлог шинжтэй байсан юм бэ гэдэг тал дээр бол хэдүүлээ ихөө бас нэмэлт мэдээллийг бол олж харах нэ. За тэгэхээр surcode гэдэг нь бол одоо эндээс хэдүүлээ. Ерөнхийдөө бол яасан гадуур хувц юм аа. Гэхдээ бол энийг бол дундад зууны үеийн за тэгээд эхтэй эмэгтэй хамаа ахгүй ингэж бол өмсдөг байж гэж. Гэхдээ дундад зууны үеийн баруун Европынхан бол одоо яг энэ surcode-ыг бол нэлээ их хэрэгэлдэг байж гэсэн юм. За тэгээд бол it can either refer to code worn over the other cloth. За нөгөө талаас бол өөр бус хувцсан дээгүүр өмсдөг. За нэгтлийн одоо хөрөмтэй. Нөгөө талаас бол after most буюу хамгийн гадна дахрагын хувцсыг бол үндсэндээ surcode гэж бол нэрлэдэг байна гэж. За ингэж ойлгох юм аа. За тэгвэл дараа нь. За тэгэхээр яг нь surcode гэдэг ороод ирэхээр яг нь энэ осны хоршоог орж иж байгаа юм л та. За gather гэдэг ороод ирэхээр бол энэ өөрөө юу гэсэн үг юм хэр? Энэ одоо нэг цуглах бөөгнөрөх гэсэн утгатай. Тэ мэ? За тэг gathered гэдэг ороод ирэхээр хүнээ үүссэн гэсэн юм санаа гарч ирж байгаа. За одоо тэгэхээр энэ одоо яг энд ингээд янз бүрийн хүнээ үүсгэнтэй ингээд цугларж яах гэсэн үг. Даав нь бол за тэг gather surcode гэх юм бол одоо юу гэдэг хүнээ нуглаа бүхий одоо энэ гадуур хувцсыг бол gather surcode гэж ойлгох нэ. За тэгэхээр эндээс ч мөн адилхан одоо gather surcode-ийн ерөнхийдөө яг хэлбэр нь бол одоо энэ хүмүүсийн өмсцэн байгаа хэлбэр нь одоо энэ байна. Энэ одоо мөн одоо юу вэ? Энэ байна. За тэгээ something. За эдгэрийг бол харуулах гэж бол энэ зургийг бол оруулсан байх тий. За тэгэхээр энд бас айгүй сонирхолтой энэ уран зургууд энэ одоо 1 2 3 4 5 энэ одоо юу юм бэ? Арай шатар биш юм шиг байна тий. Шатар ч юм уу? За магадгүй шатар ч гэж магадгүй тий. Тэрнийг төлөөлөн харуулсан ч юм бэл. За тэгээд энэ өөрөө бас одоо ямар нэртэй зураг байна бас л их сонирхолтой. Ер нь уран зураг болгоны ард бол байнгын тийм философи байнгын тийм үзэл санаа байнгын тийм түүх өгүүлэгдэж байдаг. Тэр утгаараа бас уран зураг гэдэг маань айгүй үн цэнтэй юм юм байдаг. За тэгээд дээрэс нь мэдээж нарийн техник ажиллагаанууд бол орохороо тэр уран зургийн одоо юу гэдэг өөрмөц анчлаг шин чанар ур чадварыг харуулсан тийм одоо өөрмөц өөрчлөлтүүд бол зөндөө байгаа тийм. Тэр болгоныг ингээд үзээд мэдрээд ирэх юм бол сүйдээ нөгөө чинхэн уран зургт чинь бол одоо дантын шүү тийм. За та дараагийн нэг хэлбэр нь мөн ялгаа авахгүй curl. За curl гэдэг маань бол бас л юу гэж нэгсэж чинь. Энэ бол өөрөө garment юм аа тий нэгэн төрлийн бас хувцсал та гэж тий. За энэ нь яадаг вэ гэсэн мөн адилхан одоо яасан нөгөө л дундад зууны үеийн эрэгтэй эмэгтэй хүмүүс бол өмсдөг байжээ гэж. За тэгвэл энэ бол яасан become one piece garment буюу нэг үргэлж өмсдөг хувц байсан байгаа даа. За тэгэхээр одоо энэ one piece garment гэдэг үгийг бол бас ингэдэг амьдралынхаа хэрэглээнд оруулаад авчихна үсттэй. Тэгээд ялгаа واخхгүй two piece garment одоо юу гэдэг нь костюм пижек. Three piece garment гэх юм бол костюм пижек дотуура жилэтгэх тагаа. За тэгээд эмэгтэй хувцсанэр бол одоо юу three piece гэхээр юу болж байгаа чинь. За бас ер нь ялгаа واخхгүй костюм жилэтгэхтэй костюм пижек байж болно тий. За тэгээд four piece garment гэх юм бол зангаа нараад ирчих юм уу. За ингээд ер нь бол энэ одоо пис гармент гэдэг зүйл энэ нэршлигийг бол аваа ойлгоорой. Тэгэхээр бол одоо бас нөгөө талаас бол ван пис гармент гэх юм бол үргэлж эсгэлттэй гэж бас орчуулж болно шүү. Ван пис гармент гэх юм бол үргэлж эсгэлттэй хувц буюу одоо нэг одоо хэсэг одоо хувц хэсээ илүү үргэлж эсгэлттэй хувц гэвэл илүү гоё бас орчуулганаар бол орж буух боломжтой. За ийм үгийг хэлж байгаа юм аа. За тэгэхээр бол юу гэж вэ? Үргэлж эсгэлтэй хувц нь бол одоо яасын дундад зууны үеийн одоо барокогийн үе одоо дундад зууны сүүл үеэс барокогийн үе хүртэл бол эмэгтэйчүүд бол энэ одоо юу гэдэг нь одоо нэг үргэлж юм хувцыг бол их одоо хэрэгэлдэг байсан гэдэг нь бол тодорхой олж байна гэж.
За тэгээ curl гэдэг нь бол ерөнхийдөө бол юу юм бэ гэж бас typically worn over the chemise гэдэг. За энэ chemise гэдэг нь бол одоо нөгөө дотор унтлагын хувцаагаа бол хэлж байгаа юм а. За тэгэхээр энийг бол одоо chemise гэж нэрлэж байгаа. Энэ нэг цагаан юм хувцаагаа дгүй. За энийг бол chemise гэж нэрлэнэ. За мөн ялгаа авахгүй smoke. За smoke гэдэг нь мөн л ялгаа авахгүй дотор өмсдөг энэ нэгэн хувцыг бол одоо бас smoke гэж бол нэрлэж байгаа юм а. За үүнийхээ гадуур өмсдөг одоо энэ одоо төрөний surcoat маягийн. За тэгвэл энэ surcoat чинь бүр гадуур хувц нь болж өгч байна. Энийг гадуур ахаа surcoat өмсч дээ. За тэгэхээр curl гэдэг бол ерөөсөө энэ одоо chemise-ийн гадуураа өмсдөг байсан энэ төрлийн хувцыг бол curl хэмээн болоод нэрлэж байгаа юм а гэж. За тэгээд энэ нь яаж өмсдөг байсан гэхээр smoke болон chemise нь бол acted as sleep гэдэг зүгээр ингэж одоо шургуулж өмсөх гэж одоо нэрлэх юм уу та. Манахаар одоо юу гэж нэрлэмээр юм? Углаад өмсчдөг. Дундуур нь шургаж ороод өмсчдөг байсан гэсэн ийм л утгатай. Тэгээд нөмөргөж өмсөх гэж бол хэлж болохгүй. Шургуулж өмсөх гэхээр бас нэг арай л нэг жоохон тийм нэр томьёоны хөвж жоохон онцгой сонсогдож байна. А тэгэхээр бол ер нь санаа нь бол тэр учраас миний хүмүүс бас нэг гоё тийм нэршлигээ бас олоораа. А тэгээд ерөнхийдөө бол ноосон цамцыг яад юм бид нар бас толгойд өгөр угалж өмснө. За угалж өмсөх гэж бас болох бах тийм. За something. За энд and other formula after garments go in circle. За тэгээд өөр бусад одоо юу гэдэг нь бас дотор хувцсуудад өмсдөг байсаа. За тэр нь бол одоо чич гарах хэрэгтэй л үгүй. За таашла таа. За тэгэхээр эндээс мөн ялгаа авахгүй нөгөө нэг circle-ийг бас л энэ нөгөө curl-ө бол гаргаж яж харуулж байна л да. За энэ нэгтлэн бол одоо ингээд сайх уртурмата. За энд бол дотор нь бол энэ бол яг chemise юм уу юу нэг юм something. За ингээд бол ийм мөрхөө төрлийн хувцсыг бол одоо curl гэж бол бас нэрлэдэг ээ гэж. За ингэж ойлгах нэ. За энэ дээр за одоо тэнгуут энэ дээр бол одоо бид нар яг үндсэн одоо нөгөө бас хичээлийн холбогдлолтой зүйл маань орж иж гэн. За тэгээд энэ Mary and Elizabeth гэдэг одоо юм одоо зураг бол одоо маш их алдартай юм зураг байжээ гэж. За тэгэхээр бол одоо нэг Мэри болон Элизабет, Элизабет хоёрын хоорондын харьцаж байгаа харилцаа. А дээрэс нь энд бол бас айгүй тийм одоо хүмүүний хоорондын нэг нэгнээ хүндэлж байгаа хүндлэлийн харилцааны талаар илэрхийлсэн. Ахаа дээрэс нь одоо хүмүүсийн одоо өөрсдийнх нь хэрэгэлдэг байсан одоо хувцс хэрэглээний талаар бас тухайн үеийн даваа материал өнгөний талаар гээд ер нь их бас олон зүйлийг бол өгүүлдэгэ. За тэгээд энэ Мэри Элизабет гэдэг бол одоо тухайн одоо үед бол юу гэдэг нь Мэри Элизабетиг бол бас мэдээж олон янзаар бол зурдаг, харуулдаг байсан байгаа юм аа. За тэгээд энэ бол мөн бас чич одоо ингэж гарч ирэх нэ. За одоо жишээлбэл энэ дээр одоо бас ялгаа авахгүй нөгөө Мэри Элизабет хоёр одоо ингээд нэг нь нэгнийхээ гэтсэн дээр ингээд гараа тавьдсан байгаа байхгүй юу. Тэр нь болохоор одоо нөгөө талаас ингээд нөгөө жирэмсэн эмэгтэй байна гэсэн үг байхгүй юу. Одоо энэ чинь болохоор тэгээд ороод ирэхээр яаж юм хэрэг одоо нөгөө нэг нь нэгнийхээ гэтсэн дээр гараа тавьж одоо жишээлбэл нөгөө нэг утгын хувьд бол тайвшрал өгч байгаа юм уу? Эсвэл одоо өхөөрдөж байгаа юм уу? Эсвэл нэг нь нэгнийгээ инкрейлж байгаа юм уу? Эсвэл одоо тэр доктор байгаа нөгөө нэг хүүхдийн хөдөлгөөнийг мэдрүүлээд тэндээс нэг баяр баясгал авч байгаа юм уу? Ер нь их олон тийм өрмөс сонин сонин ийм одоо хүмүүний дотоод одоо мэдрэмжийг гаргасан ийм одоо одоо зүйлийг бол бас ингээд Мэри Элизабетийн одоо энэ зургуудаар бол ингээд одоо маш их одоо үзүүлж харуулсан байдаг аа гэж. За тэгэхээр одоо түүний бас нэг жишээ нь бол энэ дээр байна. Бас айгуу тийм өрмөц өнгийн шийдэлтэй. За ахаад тэр нөгөө өмсцэн байгаа хувцсных нь хэ факторын хүртэл харахгүй тий. Тэгээ дээрэс нь одоо ингээд ийм гоё хэ фактортэй байсан байна. Ахаа дээрэс нь энд нэг юм үдээс одоо маягийн ямар үддэг чангалдаг байсан байна гэд ингээд. За иймэрхүү олон юм бол бас харж болноо. За тэгэхээр одоо түрүүний яг нэг гадрас гэдэг үгийн утгыг босно бол түрүү хилцсэн гадрад гэд. За тэгэхээр гадр гэдэг нь ямар нэгэн зүйлийг болоод ингээд хунаад ингээ хунаас үүсгэждэг энэ зүйлээг бол гадр гэж нэрлэж байгаа юм аа. А тэрнээс биш энэ доошо гарч байгаа энэ хэсэг бол өөрөө флит болж өгнө. Флит. Нуглаа болж өгнө гэсэн үг. Флит гэдэг нь.
За тэгэхээр энэ бол яг хуу плит нь бол дотроо маш олон янзын одоо нуглаанууд байдаг. За тэрнийг одоо багш нь бас өгүүлжил байсан байх. За жишээлбэл одоо хутхан нуглаа гэж байна. За knife гэж орчин. За тэгээд одоо иши олон бий. Зөндөө олон төрлийн нуглаа бий. За тэгээд accordion гэж байна. За accordion гэхээр одоо тэр баяан хуур гэсэн утгатай. Тэгэхээр баяан хуурын одоо юу ямар ээдийн нуглаа өөрөө ямар ээдийг та нар ингээд шууд харна тий. Баяан гэдэг нь хөгжим байгаа шүү дээ. Баяан хуур гэж. Тэрний ингээд ахаар нуглаа нь ямар харагдгуу. За тэгээ broomstick. За тэгээ broom гэдэг нь бас нэг юм хогийн шүүр байдаг тий. Тэрний нуглаа гэж. За тэгээд энэ одоо доош гарч ирсэн энэ ирэмгтэй хэсгүүдийг бол одоо plate гэж нэрлэж байгаа маа. Нуглаа гэж. За харин бол энэ дээр үүсгэж байгаа энэ зүйлийг бодод одоо юу гэж гадра буюу одоо хуняа үүсэж гин гэж нэрлэнэ. За тэгэхээр хуняа нуглаа хоёрын хооронд бол бас ийм одоо өвөрмөц ялгаа байдаг гэдгийг бол бас та нар бас ерөнхийд нь ойлгоорой. За тэгээд бол ийм хуняаг бол үүсгэхийн тулд одоо мэдээж дээгүүр нь ингэж хооронд нь хунж өгөөд тэгээд давхар ойж гин. За эсвэл энэ нь бол ийм одоо юу гэдэг юм эластик буюу ийм эрзэнэн суналтай материал дээр ойж өгөөд жоохон татчихгаад ойод өгчхөр эргээд нөгөө суналтай материал чинь бусаар хэвэндээ орохоор мөн ялгаах ийм гадар үүсдэг байхгүй юу. За энэ бол гадрас гэдэг үг маань бол инэ. За тэгээд одоо жишээлбэл магадгүй бас ахаал тэр нөгөө нэг Изабет юм уу хин бидийн одоо Викториагийн үед бол одоо гадар гэж ороод ирнэ. А эсвэл магадгүй одоо ингээд тандрын одоо тэр дараагийн хичээл тэр дивүр мивүр одоо юу байдгийг тэрэн дээр ороод ирэх юм бол гадар энэ төрх юм бол одоо бас ингээд нэг хуралц цуглаан гэсэн утгаар бол гарч бас болно. За тэгэхээр ямар ч юм хувцсан дээр бол одоо илүү гадар их юм бол окей. Хуняа гэж орчууд бол бас ер нь илүү бас гоё төхөмтэй гой орчлуулах болох юм байна гэж ойлголоо. За тэнгүүт энд бол одоо мөн одоо энэ юун дээр ухлаацсан дээр тий. За энэ бол одоо бөөвт ухлаац байна да. Тэнгүүтээ одоо комбинац нь буюу бөөвт энд гадрад ухлаац болчихж байна л да. За тэгэхээр бол зав болон зав ухлаац нь өөрө давхар хуниатай байж болох шинэ. За тэнгүүт энд бол одоо нэг гормон дээр бол энэ одоо юу гэдэг юм гатар үсгэж өгч байгаа байхгүй хүнэ. За тэнгуут одоо мэдээж энэ одоо энэ нуглаанууд нь бол ингэж гарч ирж байна гэж. За тэгээд дээрэс нь бас айгу та нар одоо ингэж гоё өөрснөө ингэж нэгэн англ хэлд үжиж байгаа юм чинь гоё өөрөө судад хөгжүүлэх хэрэгтэй. Тэнгуут одоо жишээлбэл юу гэдэг юм. За how ер нь how to гэдэг үг чинь ер нь айгу танаас бас их хэрэгцээтэй үг. За тэгэхээр энэ нь одоо хэрхэн гэсэн тодорхой байхгүй. Тэнгүүд have to. Одоо ард нь үүлэг оруулцдаг байхгүй юу? Окей. За тэгэхээр хэдүүлээ бол одоо за нэг draw гэдэг үг сонгоч. Have to draw. Хэрхэн зурах вэ? Мөн үү? За тэнгүүд одоо юуг зурах юм хэрэг? Have to draw. Let me see. За have to draw the shades гэдээ авчихлаа. Шэд гэдэг чинь одоо нэг юу гэж тээ. Аа, сүүдэр тээ. How to draw the shade of dress. За, dress юм уу? Дайсан зэрэг авчих л та. За, гээд одоо ерөөсөө энэ how to гэдэг үгийг одоо бас их гоё ашиглаж интернетээр бас их гоё судалгаа хийх хэрэгтэй. За, тэгвэл how to draw the dress, how to show одоо ойх болж байна тий. How to cut, how to make pattern, how to ер нь how to гэж араас нь үйл үг нэг нэр өгтөө оруулах таны бараг хайх одоо үзэх судалгаанууд сонирхолтой юм ч юм уу тэндээс бол гарч ирнэ. За тэгээд бол одоо өөр олон янз юм тий. Судлааг бол хийж болно. За тэр how to гэдгийг бол гоо ашигла зурвал бас их зүгээр шүү. За тэгэл одоо гэрэс өдр хэрхэн гарах уу, нуглаа хэрхэн гарах уу, даавны нуглаа хэсгэн гарах уу, дрэпинг хэрхэн хийх үү гэд өнгөл хавту ард нөгөө үйл үгүй оруулаад ингэ явчих юм. За энд бол яг бай нэг юм хэлц байгаа маа. Lose over gain гэж. За тэгэхээр энийг бодоод үнсэндээ бодоод хэдүүлээ.
сул одоо тийм гадуур өмсгөлөө л гэж ерөөсөө эргэлчин. За овер гэдэг нь бол үндсэндээ ямар нэгэн зүйлдийг одоо хогдож нөмөргцсөн байгаа зүйл бол овер гэж нэрлэдэг тийм. Тэнгүүт энэ lose over gain гэхэд окей. Энэ одоо жишээлбэл одоо хэдүүлээ кортл байна да энэ кортл. За энэ дотор бол одоо энэ chimais өмсгцэн байна л гэж харж байгаа л та өгсөн бол одоо энэ цагаан захтай нэг талаасаа chimais нөгөө талаасаа одоо юу гэдэг а найтис ч юм уу. Ийм зүйл нь байж тал энэний гадуур нь өмсгцэн байгаа улаан зүйл маань болохоор одоо кортл болоод ороод ирсэн тий. А тэнгүүт воо түүний гадуур байгаа өмсгцэн одоо after юу гэлээ most одоо тийм layer нүгэ хамгийн гадналын гадарга нь болохоор хэдүүлээ юу гэж нэрсэн гэсэн чинь түрүү circuit гэж нэрлэж ирсэн. За энэ одоо бүсгүй бодвол ингээд үнцэндээ яг тэр одоо дундад зөвний үеийн эмгтээчүүдийн өмсдөг байсан одоо хувцсыг бол ингээд баг утгаар нь бүгдийг давхарлаад өмсөд харуулсан байна гэж. За энийг бол ингээд шилж байгаа маа. За тэгэл lose юу гэдэг over gain гэх юм бол сул гадуур өмсгөлөө. Өмсгөл гээл орчуулчих энэ. Ер нь бол gain гэдээ ороод ирэхээр энэ бол бас л даашин да бас л нөгөө нэг тийм оо плач тэ ийм зүйлийг бол нэрлэн тэгээд одоо энэ дээр бол өмсгөл гэж оруулсан бас илүү нэлээд гоё болох болоо гэж хэснээр ойлгож байгаа маа. За за тэгэхээр одоо энэ одоо зураг бол нөгөө нэг бас л нөгөө нэг wonder wait-ийн одоо visitation хэмээх зураг واخгүй юу. За тэгээ visitation гэдэг маань өөрөө энэ бас айгүй сонирхолтой. За хэзээлээ зүгээр Монголцад ойлгох юм бол visit гэх юм бол ямар нэгэн зүйл төр одоо юм чочлох гэсэн утгатай тий. За тэгээ visitation гэхэр бол аа чочлолт буюу чочин гэсэн одоо энэ бол одоо багшийнхаа нөгж байгаа нэршилгээлтэй. Чочин хэмээх бол зураг байгаа маа гэж. За энд яагаад ингэж чочин хэмээх ингэж зураг өгч өгнө гэдэг нь wonder wait нь одоо зурсан зургийн дээр Тэнгүүд одоо энд одоо энэ одоо бодвол нөгөө нэг хэм бах та Иесус Христ бах та. Тэгэд энэ ч юм уу. За айли айданд нь осонс юм. Ямар ч байсан ингээд одоо Тэнгэр ертөнцөөс болвол одоо Бурхны хүү энэ ертөнцийнхээр ингээд чочлон ирлээ гэсэн утгаараа. А эсвэл магадгүй энэ нөгөө нэг гидсэн дотор нэг беби байгаад байгаа шүү дээ тий. Энэ беби гацрэхээр болвол шинэ гэр бүлд мөн үү? Бас л ингээд нэг шинээр чочин ирж байна гэсэн утга бас илэрхийлнэ. За тэр утгаараа бол яг хэвээр аль ч утгаар нь ер нь бол энэ visitation гэдэг энэ зурган дээр бол одоо энэ одоо яг жирэмсэн эмэгтэй өөрснийх нь өмсдөг байсан энэ хараа maternity wear нь бол ер нь